Сайн бацгааны өрхөм өндөд үзэгчдээ манай дээрээ нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарт Баянгол дүүргийн 18 дахь хороо буюу бидний хил занснаар модны хоёрт үйл ажиллагаагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдийг танилцуулъя. I've been a fool, I've been a fool. Сайн минь та юуны төрөнд эхлээд өөрийгөө танилцуулаач. Сайн бацгаана уу. Гранд Хилж бодлын дэрэгдэх Гранд Кроваш пабын зохион байгуулагч Давх байна. Тэгэхээр ресторан маань хичнээн нэр төрлийн хоолоор үйл ажиллагаа явуулж байна. Мөн нэрийн хоол гэж ямар хоолнод байгаа вэ? Манай ресторан 45 гаруй нэр төрлийн Европ Монгол хоолоор үйлчилж байна. Манай нэрийн хоолнуудаас дурдвал өхрийн гол махан хуурга, гэрэлдэж харсан дахиа нэрийн шүл болон үйлчлүүлэгчдийн хамгийн их сонгон авах дуртай 4-5 хүний порцтой махан цуглуулга, гэрэл махан цуглуулга, дахиад махан цуглуулга гэх мэт хоолоор 20 жилийн туршлагатай ерөнхий тоогоочор ахлуулсан чадварлаг баг хамтаалан үйлчилж байна. Тэгэхээр мэдээж гадуур бол яг адилхан үйл ажиллагаа явуулдаг газрууд бол байгаа. Тэр газруудаас яг юугаараа давуу талтай вэ? Улаанбаатар хотыг 16 давхраас толдон харах 5 дахьтай орчим мэргэжлийн хамт олноор үйлчилж байна. Манай ресторан нэг дор 100-аас 150 хүний хүлээн авах хүчин чадалтай. Мөн 2 дахь өдөр 1 пив бол 1 пив үнэгүй. Хагасаа өдөр махан цуглуулга шеэр хоол маань 20% хямдарч 5 дахь өдөр амьд хөгжмийн тоглолттойгоор бусдаас давуу талтай байгаа. Тэгэхээр хоол хүргэлт байгаа юу? Мөн цагийн хуваар нь хэдэн сэдэн цагийн хооронд үйл ажиллагаагаа явуулдаг вэ? Одоогоор манайх хоол хүргэлтийн хувьд бол үйлчлэгээ харах нэвтрэг байгаа. Цагийн хуваар өглөө 7 цагаас 10 цагийн хооронд өглөөний цайгаар үйлчилж байгаа. Ресторан маань 22 цагаар өглөөний 10 цагаас тэг цагийн хооронд хэвийн нээлттэй үйл ажиллагаа явуулж байна. Сайн минь уу? Та өөрийгөө танилцуулаач. За сайн бацгаана уу. Намайг Лосол гэдэг би энэ Баянгол дүүргийн насан туршийн боловсролын төвийн амьдрах ухаан санхүүгийн чиглэлээр ажилласан багш. Тэгэхээр энэ насан туршийн боловсрол гэж яг юу юм бэ? За насан туршийн боловсрол гэдэг бол ерөнхий утгаараа хүн одоо төрж буй мэндэлсэн цагаас эхлээд амьдралынхаа бүхий цаг хугацаанд суралцаж, мэдж, одоо урт тэрийг ашиглаж байгаа бүхий зүйлсийг насан туршийн боловсрол гэдэг. Одоо хүн төрсэн цагаас насан хотыг олох хүртлээр сурж мэдж авсан зүйл бүгдийг нь бол насан туршийн боловсрол гэж ерөнхий утгаар нь хэлж байгаа. Тэгэхээр за яг одоо энэ бидний байгаа энэ төв маань яг ямар үйл ажиллагаа явуулж байна? За манайх бол насан туршийн боловсрол олох чиглэлээр бол тодорхой чиглэлүүдийг үндсэн чиглэлүүдийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. За ер нь бол манайхаа өөрөө төрийн байгууллага. За тэгээд ер нь насан туршийн боловсролын төвүүд бол одоо дүүргүүдийн хэмжээнд, аймаг нийслэлүүдийн хэмжээнд ингээд бүгд байдаг. Манай Баянгол дүүргийн насан туршийн боловсролын төвийн хувьд бол за дүүргийнхээ харьяанд бас дүүргээс гадна бас нийслэлийн хэмжээнд бас иргэд олон нийт за байгууллагууд болон одоо тэдгээрийн хүсэлт захиалгын дагуу сургалтын үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр одоо энэ сургалт үйл ажиллагаанууд маань иргэд хамрагдъя гэвэл насны ангилал, насны хязгаар гэж байна уу? Мөн дээрэс нь энэ сургалт үйл ажиллагаанда одоо ингээд суралцъя гэхээр төлбөр мөнгөний асуудал нэгт яригдаж эхэлнэ. Тэгэхээр төлбөртэй сурд юм уу, төлбөргүй сурд юм уу? Яг яад юм бол энэ талаар мэдээлэл өгч. За манайх бол
нэгдүгээр иргэдэд үйлчилж байгаа төрийн байгууллага. Тэгэхээр үйл ажиллагаа бол тодорхой хэмжээнд үн төлбөргүй явагддаг маш олон төрлийн үйл. Жишээлбэл боловсрол нөхөө олох хөтөлбөр. За хөвгөний одоо тэр хөгжлийн чиглэлийн одоо маш олон төрлийн сургалтууд насан туршийн боловсрол буюу одоо хүн амын боловсролын хэрэгцээг тасралтгүй хангах энэ чиглэлтэй. За дээрс нэмээд тэр бичиг үсгийн боловсрол олгох гэдэг одоо эдгээр үндэсний сургалтууд маань бол үн төлбөргүй. За яаж манай тэр хамрагдах юм бэ гэвэл за манай байгууллага одоо холбогдох утас одоо сошиал сувгууд ч гэдэг үү те холбогдох боломжтой сувгуудаар холбогдоод за өөрөө бас ирээд бичиг баримтаа бүрдүүлж ирээд те манай төвд хүсэлтээ өгөөд саналаа өгөөд бүртгүүлээд хамрагдах бүрэн боломжтой. За дээрэс нь манайх бас иргэдээс хэрэгцээний судалгаа авдаг. За одоо жишээлбэл тий гэр бүлийн боловсролын чиглэлээр сургалтын болох гэж байна гэх юм бол хороодуудаараа дамжуулаад за мөн өөрийн байгууллагынхаа цахим хуудасаараа дамжуулаад сургалтын бүртгэлээ явуулдаг. Тэгээд тэнд бол ингээд бүртгүүлээд бүхэл төрлийн сургалт нээлттэй байгаа учраас үн төлбөргүй амрах боломжтой. За төлбөртэй сургалт гэх юм бол одоо хоёр төрлийн сургалт байна. Хоёр төрлийн сургалт. За яг одоо явагдаад эхэлсэн шүү дээ тий. Тэр нь ямар учиртайгаар учраас төлбөр авч байгаа юм бэ гэхээр чадамжийн гэрчлэл болгож байгаа. Тэгэхээр чадамжийн гэрчлэгээний бас нөөц төлбөр урамж гэдэг зүйлээс шалтгаалаад ер нь бол зах зээл дээрх одоо юу гэдэг бол сургалтын үнээс бол хамаагүй хямд тустай 180 мянган төгрөгийн төлбөртэй үйл ажиллагаа явуулдаг. Тэр нь бол оёдлын сүр оёмл бүтээгдэхүүний оёдлчин бэлтгэх гэх энэ чиглэлээр чадамжийн гэрчлэгээ болгоно. За тэгээд компьютер операторч эдгээр чиглэлүүдээр одоо чадамжийн гэрчлэгээ олгох учраас боловсролын одоо чадамжийг төсөвж байгаа тодорхой хэмжээний төлбөр авдаг байна. За бусад чиглэлийн сургалтууд бол бүгд үн төлбөргүй байна. За ялангуяа одоо манай дээр одоо хөгжмийн сургалт маш их одоо явагдаж байна тий. Оёдлын сүрийн сургалтанд бас хүмүүс их хамрагдаж байна. Компьютер дээр суралцахаар ирж байна. Аман гадаад хэлний сургалт бас байдаг. За удахгүй бас гадаад хэлнийхээ чиглэлээр нарийн бичгийн ажилтан бэлтгэж чиглэлээр гадаад хэл нь ямар юм? За гадаад хэлэндээ бол хятад хэлний анхан шат. Англи хэлний анхан болоод дунд шатны сургалтууд байгаа. За тэгээд энэ чиглэлүүдээр чадамжийн гэрчлэгээ олгоод эхлэхээр төлбөртэй болж ирнэ. Бусдноор бол одоогийн байдлаар бол үн төлбөргүй нээлттэй явагдаж байгаа байгууллагуудын захиалга. За сайн байцгаана уу? Баянгол дүүргийн насан туршийн боловсролын төвийн захирал Гэрэлгой байна. За манай төв нь Баянгол дүүргийн засаг даргын дэргэдэх хэлтс гэж явдаг. Боловсролын яамны харьяа байгууллага байгаа. За энэ бол бүх насны иргэдийг буюу орон нутгийнхаа иргэдийг одоо тасралтгүй хөгжүүлэх, амьдралын чанарыг дээшлүүлэх, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох сургалтууд, хувийн хөгжлийн сургалтууд, компьютер, аялал, одоо хөгжмийн гэд маш олон төрлийн сургалтуудыг явуулдаг. За манай сургалтын төв маань бүх сургалтууд үн төлбөргүй байдаг нь хамгийн онцлогтой байдаг. За тэгэхээр сүүлийн үед бол бид нэр хагас бүтэн сайнны буюу хүмүүсийн амралтын өдрөөр ялангуяа хөгжмийн сургалтууд, дууны сургалтуудаа тавьж өгсөн нь бол гэр бүлээрээ найз нөхдөөрөө ирж хөгжмийн сургалтанд суугаад гоо зүүн боловсрал буюу дээрээс нь одоо энэ стресстэй нийгэмд бас өөрснийгөө тайвшруулах те өөрийгөө хөгжүүлэх юм боломжийг бас олгож байна. Тэгээд сургалтууд маань зөвхөн танхимаар гэлтгүй онлайнаар явдаг. Дэлхийн 8 улс орноос бидэнтэй холбогдож одоо Японоос гэхэд холбогдоод дээлээ оёод оюутан маань багшийн сургалтанд сураад дээлээ оёод гадуур хувцас оёод ингээд зураг харуулж байгаа иргэд хүртэл байдаг. Тийм учраас одоо манай төвийн бүх хөтөлбөр таны өмнө одоо нээлттэй сүүлийн үед хөл хорионы улмаас болон хөлийн чандад ажиллаж амьдарч байгаад эх орноо зорин ирсэн залуучууд маань боловсрол нөхөө олохын сургалтанд маш ихээр хамрагдаж байна. Энэ нь хувь хүний хөгжилтөнд буюу тухайн хүний амьдралд маш их хувь нэмрээ өгч ийн гэж бодож байна. Тэгээд мөн одоо энд их сурж байгаа олон лам нар энд сурж байгаа бас ламхай хүүхдүүдэд бас бид нар гандан тэгшлэн хийдэг. Тэргээд одоо баг боловсрал олгох анги мөн одоо боловсрал нөхөө олохын хөтөлбөрт бас гандан хийдийнхнийг хамруулдаг байгаа. За тэгээд онцлогтой хөтөлбөрүүд бас байдаг. Одоо төр эрхэн хязгаарлагдсан 461-ийн төрс хадгалах байрныхан одоо хил хязгаарт ажилдаг цэрэг ирчүүд те за онцгой нөхцөлд ажилдаг цагдаа эмнэлгийнхэн цэргийнхэн гээд тэр болгонтой бид нэр бол хамтарч хүнийх нь хөгжилд анхаарч
ажилладаг байгаа. За ажил мэргэжлийн чиг баримжаа олгохын нэг онцлог нь сэтгэл зүйн хувьд тухайн мэргэжил гараад ямар сэтгэл зүйн одоо чадварыг тэр хүнээс шаардах юм бэ гэдэг дээр манай насан туршийн боловсролын мэргэжлийн багш нар маань судалгаа хийж хүүхдүүдэд зөвлөн тусалдаг үйлчилгээ хийж байгаа. Ингээд та бүхэн амжилт хүсье. Манай төвдөө хамтарч ажиллахыг хүсэж байна. I've been a fool. I've been a fool. You're not ready to talk it. That's alright. 'Cause I can wait till the morning. If that's what you like. 'Cause you're not ready to talk it. That's alright. 'Cause I can wait till the morning. Сайн бацхан уу, та нартай энэ өдрийн мэнд хүргэе. Намайг болохоор Цэндмаа гэдэг. Би одоо Дүндэмэн Бүчаанд одоо менежерээр ингээ ажилладаг байгаа. Тэгэхээр хоёулаа энэ Дүндэмэн Бүчааны ресторана хүмүүс танилцуулъя. За танах ер нь яг юугаараа давуу талтай юм тий? Бусад бас солонгос хоолны газраас юугаараа давуу талтай. За жишээлбэл бол одоо энэ хоол эдэнгээрээ тий дуулж бүжиглэх юм боломжтой гэдэг аахгүй. Тэгэхээр энэ яг ямар учиртай юм? Манайх болохоор ерөнхийдөө нөгөө солонгос маягийн ингээ паб одоо хүмүүс болохоор ингээ уунгаа тий хоолоо идэнгээ дуулж ингээ бүжиглэж болно. Хамгийн гол нь нөгөө нэг хажуудлахын ширээн дээр ч юм уу хүмүүст ингээ саад болохгүй хоолоо идэнгээ яг ингээ юун дээр одоо ширээнээ босоод ч юм уу тий бүжиглэж дуулж болно. Яг солонгос драм гардаг шиг ийм гоё юмнууд байгаа. Тий яг нэг солонгост байгаа тийм одоо мэдрэмжийг бас нөгөө бусад хүмүүст ингээ хүргэхийн тулд ингээ нийгээд энэ нөгөө Бүчаа одоо энэ майхныг бас ингээ манай ерөөдөө ингээ бий болгосон байгаа байхгүй юу. Хүмүүс бас нөгөө энэ майханд болохоор аягүй их ингээ суухыг бас хүсдэг. Эрэлт хэрэгцээтэй энэ майханд одоо ингээ аим оочрлол ингээ хүлээж идэг байгаа. Тэгээд тэрүүгээр их давуу талтай бусад газрыг бодох юм бол тиймх байгаа. Тэгээд яг солонгост байгаа мэдрэмжийг хүмүүс бас аваад гарах тийм зорилгоор нээсэн. Бас хүмүүс ингээ аягүй яг солонгост байгаа юм шиг бас тэр мэдрэмжийг тэгсэндээ маш их надад байгаа. Тэгэхээр хоолоо эдэнгээрээ уух боломжтой гэхээр зөвхөн сөөж уун гэсэн үг эсвэл бас бусад нөгөө уух зүйлсийн төрлийн юмнаас уухтай. Тий, сууж ууж болно. Тэгээс макали гэдээ байгаа штэ солонгосын тэр болохоор манайхаар одоо нөгөө ерөнхийдөө нөгөө айрхтай төстэй. Тэрийг бас ууж болно. Пиав ч юм уу те ерөнхийдөө бүх зүйлийг л ингээ уух боломжтой. Одоо нөгөө татварын үйлдвэрлэл нөгөө айрх мэрх виски ч юм уу тийм ууж болно. Болно. Тий бүх зүйлийг. Би болохоор зөвхөн нөгөө нэг солонгос дуудаг сөөж үү тэр юугаар нэг дал уух юм болоо гэж бододсон. Гүү ахгүй хамаагүй хүмүүс туртай үзүүлэг манайд бас ингээд бүгд ингээ зарагддаг байгаа хгүй бүгд ингээ уух боломжтой. Тэгэхээр одоо энэ хоолнууд маань хичнээн төрлийн хоолнууд байна. Манайх ерөнхийдөө нэг 20 гаруй 30-аад төрөл ч юм уу төрөл байгаа. Тэгээд гоцоо болохоор ерөнхийдөө нөгөө нэг паб гэсэн зорилгоор болохоор нөгөө анжууруу одоо нөгөө арх уунгаа даруулга маягийн зорилгоор хоолнууд нь хөвчлэн тэгж гардаг байгаа. Тэгээд ер нь дахианы мах болохоор байгаа. Тэгээд үхрийн махтай шүл байдаг. Тэгээд гахаа мах ер нь голцоо. Тэгээд мах бас шаарч идэг ингээ хүмүүс ингээ. Тэгээд одоо энэ нөгөө нэг энэ өрөөндөө ингээ орж суухад төлбөр мөнгө нь ямар байд юм болоо? Нэмэлт төлбөр гэж байх уу? Эсвэл зүгээр нөгөө нэг эндээ ингээ орж ирэл хоол тий авсан юмнахаа тооцоо хийх үү? Өрөөний нэг төлбөр гэж байхгүй. Тэгээл хүмүүс орж ирээл нөгөө эцсийн уусан юмныхаа тооцоо хийгээл нэмэлт ингээ төлбөр ингээ авах байгаа юм байна.